Та бүхэн зар мэдээ сурталчилгаа сайны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. 20-25 насны эмэгтэй хүмүүсийг утасны операторын ажилд авна. Харилцах утас 94 тэг 29 19 99 99 18 25. 20-30 насны хувьдаа машинтай залуусыг худалдааны төлөөлөгчийн ажилд чалгаруулж авна. Цалин 1 саяас дээш, мөн 20-25 насны бүсгүйчүүдийг борлуулалтын оператороор ажилд авна. Харилцах утас 99 99 27 тэг 1 99 99 42 37. Лавлах утасны оператор ажилд авна. 13-гаар шивдэг байх. Хаяг Гэсэр сүмээс хойш нисдэг машин төвийн эсрэг талд Баянбогд плаза төв зар мэдээ сонины байранд ирж уулзах. Харилцах утас 7011 тэг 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 8. Геолог хайгуулгын өрөмдлөгийн компани дараах ажлын байруудад ажилтан авна. Үүнд 1 өрмийн мастер, Солонгос өрөм дээр өрмийн мастераар 5-аас доошгүй жил ажилласан, дадлага туршлагатай өрмийн машины засвар үйлчилгээ хийх чадвартай байх. 2 өрмийн туслах. Хөдөө ажиллах боломжтой, өмнө нь өрмийн туслах албан тушаалд ажиллаж байсан бол давуу тал болно. 3 эрэгтэй тогооч, хөдөө орон нутагт ажиллах боломжтой, монгол хоол сайн хийдэг эрэгтэй тогооч байх. 4 Б С Д Е ангилалтай жолооч, машин тоног төхөөрөмжинд засвар үйлчилгээ хийх чадвартай 28-аас 40 настай эрэгтэй жолооч авна. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо, Нарны зам 62, Union Building А 309 тоод замын цагдаагийн газрын зүүн талын 16 давхар шар барилга. Харилцах утас 7011 96 67. Солонгос ресторанд туршлагатай солонгос хоолны тогооч, зөөгч, угаагч ажилд авна. Өдөрт 2 хоолтой. Унааны мөнгө 2000 төгрөг өгнө. Эвсэг хамт олон таныг хүлээж байна. Харилцах утас 88 62 88 69 99 20 47 77. Дамбадаржаа 400 м квадрат хаус газартай зарна. Сүхбаатар дүүрэг 16 дугаар хороо Бэлгийн 33-ын 2 дугаар гудамжны 31 тоодод байрлалтай амны орон сууцны барилгыг эзэмшил газрын хамт худалдана. Байшингийн цэвэр ашигтай талбай 403 57 м квадрат 015 га газартай. Автобусны буудал 200 м, сургууль 500 м, худаг 200 м, эмнэлэг болон гал команд 600 м зайтай байрладаг. Харилцах утас 96 тэг тэг 37 87. Шополоор барьсан дөрвийг харьцах 6 м хэмжээтэй байшин яаралтай хямд зарна. Үнэ нь 1.7 сая, харилцах утас 93 15 тэг 9 12. Телевизийн хуучин эцэст хашаа байшин зарна. Галалгаа угаалтуурын өрөө ороод 7 ширхэг өрөөтэй дахин төлөвлөлтөнд орсон. Хашаа 256 м квадрат талбайтай байшин 160 м квадрат 2 давхар нам даралтаар халдаг. Харилцах утас 96 63 32 79 96 68 39 51. Хоттой ойрхон нэг айлын газрыг бэлэн мөнгөөр яралтай авна. Харилцах утас 89 тэг 2 тэг 2 тэг 2. Үхрийн ферм зарна. Үүнд 380 тог хувийн сууц, фермийн байр 40-од толгой үхэр, гүний худаг 5 га газар гэх мэт. Харилцах утас 96 68 31 80 96 тэг 6 90 12. Амгалан ботаникийн эцэст байрлалтай 360 м квадрат 2 давхар цэвэр усны үйлдвэр 430 м квадрат нэг давхар цэцэрлэг болон нийтийн байрны зориулалттай объект 1700 м квадрат газрыг байр автомашин оролцуулж зарна. Жич 380 тогтой төвийн шугамд холбогдсон 2 метрийн гүний худагтай. Харилцах утас 99 тэг 9 85 тэг тэг. 368 м квадрат тулааны урлагийн спорт заал түрээслүүлнэ. Автомашины зогсоолтой Троицкий спорт клуб нь 368 м квадрат 16 харьцах нь 23-ийн спорт заалтай бөгөөд стандарт татамитай дэвжээ, индэр, суудлууд, мешокуд, Олс фитнесийн тоног төхөөрөмж бүхий зүйлсээр тоноглогдсон. Мөн бие засах өрөө, дүүш угаалгын өрөөтэй бүрэн хамгаалалттай нутаг дэвсгэр автомашины зогсоолтой. Монголын тулааны спорт клубүүд та бүхнийг хамтран ажиллахыг урьж байна. Холбогдох утас 99 77 13 27 99 25 67 32. Жич зөвхөн бөх барилдаан, самбо, жүдо болон тулааны урлагийнхантай хамтарч ажиллана. Америк Нэгдсэн Улсаас орж ирсэн Монголд яваагүй гааль бичигтэйгээ бүтэн армор тоноглолтой 2010 оны Toyota Tundra машин зарна. Харилцах утас 99 11 42 52 96 6 23 24. Америк Нэгдсэн Улсаас орж ирсэн Монголд яваагүй гааль бичигтэйгээ 2007 оны Toyota Tundra Limited зарна. Утас 99 11 42 52 96 6 23 24. Бүх төрлийн автомашины радиатор баталгаатай засварлан худалдана. Радиаторын дээд болон доод банк солино. Харилцах утас 8811 26 42. Манайд Бүгд Найрамдах Солонгос улсад үйлдвэрлэгдсэн 2008, 2009, 2010 оны X Sonata 6 маркийн газан автомашинууд такси үйлчилгээнд явуулахад бэлэн боллоо. Шинэ машин боломжийн үнэ, уян хатан нөхцөлөөр авах боломжийг бид олгож байна. Цөөхөн байгаа тул та яраарай. Холбоо барих утас 91 99 64 72 98 88 81 тэгтэг 11 45 90 97. Металл хайгч металл илрүүлэгчийн худалдаа. Америк Нэгдсэн Улсын Gold Master GMT SST SGT байгалийн шижир алт илрүүлэгч мөн Турк улсын Razer Force Gold алт болон бусад жижиг хэмжээний металл илрүүлэгч худалдаална. Турк улсын Deep Hunter, Joy Hunter, Golden King DPR, Golden King NGR загварын булсан нуусан эд зүйл үнэт эрдэнэс агуй хэрэгсүр хайх зориулалттай 3D металл илрүүлэгч түргэн шуурхай захиалгаар нийлүүлнэ. Багажаа хэрхэн ашиглах талаар сургалт хийж нэг жилийн баталгаа олгоно. Харилцах утас 88 10 66 48 88 11 66 48 99 тэгтэг 66 48. Дээр үеийн бурхан дахил том жижиг зурмал бурхнууд шүүрэх хэт хутга, домб сав суулга, авдар ширээ, мөнгөн аяга эдлэлүүд болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Харилцах утас 99 тэгс 24 29. Худгийн өрөм компрессор ком багчийн хамт худалдаж авна. Харилцах утас 95 90 84 84. Шинэвтер ноутбукүүд хамгийн хямдаар худалдаалж байна. Баталгаа өгнө. Манай хаяг Бөмбөрийн хойно буюу орон зай дэлгүүрийн 3 давхарт C3 лангуу. Хуучнаар МБ дэлгүүрийн 3 давхар ажлын цаг өглөө 10-аас 20 цаг хүртэл. Та хүрэлцэн ирж өөрийн сонголтоо хийнэ үү? Хямд байна, асуудалтай гэж эргэлзэх хэрэггүй. Би танд баталгаа олгох болно. Харилцах утас 88 11 82 61 88 11 92 61. Хашааны хавтан зар нь MNS 3736 2010 стандартын 4 м урттай 2.2 м-ийн өндөртэй төмөр бетонон хашааны хавтан үйлдвэрлэж байна. Ижил төстэй бүтээгдэхүүнээс хямд үнээр захиалга авч нийлүүлнэ. Үнэ тохирч угсралт хийнэ. Харилцах утас 99 19 20 12. Таван шар Walmart-тай байрны 6 давхрын наран талдаа цонхтой маш дулаахан супер засвартай нэг өрөө байрыг зарна. Харилцах утас 89 4 тэг 79. Хоёр өрөө байр маш хямд зарна. Сургууль цэцэрлэг бүх үйлчилгээний газартай ойрхон бүх цонх нь наран талдаа. Харилцах утас 99 3 60 36 88 30 93 68. Хотын төвд 1-р эмнэлгийн урд түргэн 103-ын хажууд элчингийн хороололд элит хотхонд 3 давхрын 3 өрөө байрыг зарна. Авах хүнтэй яриад өгнө. 1 м квадрат 2 сая 800 мянга. Харилцах утас 99 7 11 18 96 87 14 14. Сонгиархан дүүргийн 21-р хороололд Орчлон хотхонд хамгийн сүүлд ашиглалтанд орсон 40-р байранд тавилгатай 3 өрөө байрыг яралтай зарлаа. Тавилгуудыг зарна, шинээрээ та ирээд үз. Нийт 70 м квадрат харилцах утас 99 98 39 11. Амгалан хотхонд өвөл зуны байшин зарна. 92 м квадрат талбайтай Канад технологи Америк загвараар баригдсан өвөл зуны байшин. Хоёр унтлахын өрөө, зочны өрөө нийлээд 3 өрөөтэй, мөн 0-ын өрөө, нэг машины гаражтай. Гаражийн хаалга нь автомат удирдлагатай, зочны өрөөтэйгөө хамт галын өрөөг шийдсэн. Бүх айлыг нэгдсэн байдлаар гүний ус бохирыг нь шийдсэн, дулаанаа хадгалдаг шалны цахилгаан халаалттай, халуун ус бойлуураар хална. Хотхоноо тойроод хашаатай нэгдсэн харуул хамгаалалт, камерын системтэй, хүүхдийн тоглоомын талбай, сагсны талбай, чийрэгжүүлэлтийн тоноглолтой. Амгалан хотхон харилцах утас 88 80 18 71. Баруун дөрвөн замд 50 мянгатын хоёр өрөө байр яаралтай зарна. Харилцах утас 99 5 9 10 88 9 70 74. Сонгиархан дүүрэг 21-р хороолол Орчлон констракшны Орчлон хороолол 3 хотхонд шинэ ашиглалтанд орсон гэрчилгээ гарсан 39.1 м квадрат хоёр өрөө байр маш яралтай хямд зарна. 1 м квадрат 1 сая 450 мянган төгрөг, жич 8% зээлд хамрагдах боломжтой. Харилцах утас 99 81 86 86 99 76 84 84. Нарны гүрний баруун урд байрлах Riverstone отгон нь их хотын төв хэсэгт сүндэрдэж байна. Амарч тухлах ногоон байгууламж, дунд голын цэнгэг агаар, амгалан тайван орчин. Riverstone отгон нь автомашины дулаан зогсоол, хүүхдийн тоглоомын талбай, үйлчилгээний төв бүхий нийт 258 айлын орон сууц юм. Орчин үеийн интерьер бүхий Итали Герман чанарын төгс зохицол. Riverstone отгон нь 2 дугаар ээлжийн байрандаа захиалга авч байна. Ашиглалтанд орох хугацаа 2014 оны 4-р улирал. Riverstone таны жаргалтай амьдралын үргэлжлэл. Та бүхэн зар мэдээ сурталчилгаа сайны редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизэд зараа өгөхийг хүсвэл Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэгүүд болон зар мэдээ цэг мн сайтын онцлог зар буланд хандана уу.